хариулахар холбоо дахь төслийг хэлэлцэж эхлээд байна. Хуулийн төслийг улсын хурлын зарим гишүүд санаачлан боловсруулж байна. Асуудал улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн өнөөдрийн хурлаанаар яригдлаа. Одоо бүлгийн хурлааны мэдээллээс хүргэе. Улсын хурлын гишүүдийн хувьд хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулахдаа төрийн албыг тогтвортой байдлыг нь хангах, улс төрөөс ангид байлгах чиглэлсэн зохицуултуудыг хийхэд анхаарсан гэсэн тайлбарыг өгч байна. Тухайлбал одоо бид шатлан дэвшиг гэж ярьдаг клиринг системийг энэ хуульд гол болгож оруулж өгсөн. Тухайлбал яамны төрийн нэрийн бичгийн дараа агентлэгийн дараа хийх хүн бол төрийн албанд нэг 16 жил ажилласан байх ёстой гэдэг юм шаардлага тавьж байгаа. Яамны газрын дараа хийх хүн бол төрийн албанд нэг 8 жил ажилласан байх ёстой дор хаяхад гэсэн ийм шаардлага тавьж байгаа. За бас төрийн албыг хариуцлагажуулахад чиглэсэн хуулийн шинчиллийг хийх ёстой гэсэн байр сууриас төслийг санаачилсан гишүүд хандаж байна. За тухайлбал төрөнд нь авилгын гэмтрэгт холбогдож байсан хүнийг төрийн албанд томилохгүй байх, за хууль бус томилгоо чөлөөлөлт хийсэн албан тушаалтан үүссэн хохирлыг хариуцдаг байх заалтыгч хуульд тусах саналыг гишүүд гаргаад байна. За төрийн албаны зөвлөлийн эрх мэдэл үүрэг нөлөөг нэмэгдүүлэх хуулийн зохицуултыг хийхээр төслийг боловсруулсан байна. Тухайлбал хууль бус халагдсан гэдэг ч юм уу, төрийн албаны шалгалт хууль бусаар явагдлаа гэдэг ч юм уу, ийм тохиолдолд төрийн албаны зөвлөл хүчингүй болох эрх олгож байгаа. Өмнө нь хүчингүй болох эрхийг зөвхөн шүүхтэр очих хүчингүй болдог байсан. Одоо бол төрийн албаны зөвлөл хүчингүй болох шийдвэр гарах эрх бий болж байгаа. За төрийн албаны зөвлөлийн хувьд одоогоор 7 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр ажилладаг. За цаашид гишүүдийн тоог бууруулж 3 болгоё гэсэн саналыг хуулийн төслийг санаачилсан улсын хурлын гишүүд гаргаад байна. За харин тухайн хуулийн хэрэгжиж эхлэх хугацааг хилцүүлгийн явцад тогтох юм. За хуулийг хэрэгжүүлэх журмын тухайн хуулийг тусад нь гаргана гэсэн чиглэлтэй байна. Нийтийн албанд